хэлбэрийг сонгогдож байгаа баярлаа. Бодит амьдралд хөгжлийн тусгалыг суулгахын тулд төрийн бодлого чиглэх учиртай. Бодлогын тохируулахыг хийх гэж 4 жилдээ нэг удаа улс төрийн сонгуульд иргэд ирэхэд эдэлж төлөөлөлөө сонгодог юм. Сонгогчдын анхаарал улс төрийн намуудын мөрийн хөтөлбөрт төлхүү чиглэж байна. Улсын хурлын сонгуулийн 19-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигчд Дархан хотын 9-4-5-р багийн иргэд сонгогчдтой уулзаж мөрийн хөтөлбөрөөр танилцууллаа. Өнгөрсөн 4 жилд 9-р багт 3.8 тэрбум төгрөгийн, 4-р багт 2 тэрбум төгрөгийн, 5-р багт 20 орчим тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтын ажил өрнөжээ. Дарханд бас их олон ажил хийсэн. Тэгээ энэ ажлыг үргэлжлүүлэх хүмүүс нь өөртөө байх учиртай гэдэг шалтгаанаар би дэмжиж байгаа. Хамтарч тийм ээ багаараа ажиллаж та маш их олон зүйлүүдийг хийсэн тийм ээ мөрийн хөтөлбөртөө хүн төвтэй хөгжлийн бодлого баримтлан гэдэг нь бол маш их чухал зүйл гэж миний хувьд бодож байгаа. Гэр хорооллыг инженерийн шугам сүлжээнд холбох ажил, дархан захын урд талын автоцам дагуурх нүхэн гарц, ахмад насны асрамж, халамж, эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлэх геронтологийн төв гих зэрэг олон бүтээн байгуулалтын ажлуудыг хийж хэрэгжүүлсэн байна. Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр дээр туссан байгаа энэ одоо ажиллагуудыг бууруулах, ядуурлыг хөнийг дахин бууруулах энэ зорилтоо биелүүлээрэй гэж их загч байна. Оросын холбооны улсын үйлчлэл байдаг энэ 3-4-р байрыг одоо Монголын тал шилжүүлж өгөөч. Бид болчихж авья гэдэг хүсэл тавьсан. Тун утгахгүй энэ 6 сарын төгсгөл гэхэд бол манай иргэдийн хувьд бол 3-4-р байраа хөвчилж авах боломж одоо бүрдэж байгаа. Ажиллагуудыг бууруулах, шинэ үеийн шинэ дарханчуудыг бий болгох тал дээр одоо анхаарал тавьж хичээж ажиллахыг захиж байна. За энэ ч гэсэн одоо бидний цаашдын ажилд бидний хамгийн том одоо зорилго болж явна гэж ингэж бодож байна. Цаашдаач орчин үеийн Дархан хотыг хамтдаа хөгжүүлэх нь чухал юм. Тиймээс Монгол Ардын намаас нэр дэвшигчд иргэдийнхээ итгэлийг зүтгэлээр хариулан ажиллахаа уулзалтын үеэр хэлж хүчээ нэгтгэхийн урандуур багаар нь дэмжихийг хүслээ. Улсын хурлын 2020 оны сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшигч